сайн байцгаана. Өнөөдөр би та бүхэнд PTC сайт дээр сурталчилгаа дарддаг хүмүүст хэрхэн сурталчилгаагаа бага хугацаанд бүгдийг нь дарж дуусгах вэ гэдгийг зааж өгье. За, саяхан би олж мэдлээ. Bugsnager гэдэг нэг сайт байт юм байна. Энэ сайт нь болохоор PTC сайтуудын нэг дор нэгтгээд сурталчилгааг нь дарахыг нь арай хөнгөвчилж өгд юм байна. За, юун түрүүнд хэрхэн сурталчилгаа дарддаг вэ талаар би энд зааж өгье. За, юун түрүүнд бол би өөрийнхөө дарддаг сайтуудыг оруулсан байна. Гэхдээ энд бол зарим нь ингээд яг харуулдгүй маань яг үндсэн мэдээлэлээ. За, тэгээд за би Bugsvertise гэсэн сайт дээр хэрхэн за ер нь бүх сайт дээр хэрхэн сурталчилгаа дарахыг зааж өгье. За, юун түрүүнд бол энэ сурталчилгаа үзэх гээд байна. За, ингээд орно. Тэмүүчийн хоц руу дамжиж орно. За, би бол аккаунта оруулсан байгаа учраас шууд одоо ингээд харагдчихээн. За, одоо ингээд миний үзэх зүйл сурчлагынуд маань гараад ирлээ. За, одоо эднэрийг эхлээд тоглуулах чигсалт руугаа их хэрэгтэй. Яаж тоглуулах чигсалтанда хийх вэ гэвэл контроллоо дарджгаад маус нэгээр зарна. За, тэмүүтийн нэг сурчлагаа одоо select гэж байна. За, дахиад одоо ингээд бүгдийг нь харуулах хэрэгтэй. За, ингэснээр бол нөгөө хүмүүс чинь сурчлагаа дарчаал гараал буцаж ороод тэгдэг тийм бол байхгүй. За, одоо ингээд дөрөв сурчлагаа үсэн байна. За, одоо энэ тоглуулах төвчин дээр зарлаа. За, тэнгүүт нөгөө яг сурталчилгаа үздэг шигэ сурталчилгаа гарч ирэх болно. За, одоо болохоор баг сурталчилсан сурталчилгааг үзэж байна гэдэг баг сенжер маань харуулж байна. За, сурталчилгаа маань уншиж байна. За, одоо ингээд эхний сурчлагаа нь уншаад дуусчлаа. За, тэгээд нөгөө verification code. За, тэгээд эхний сурчлагаагаа ингээд үзчихлээ. За, дараагийн хөтлөр рүү гарах шаардлагагүй зөвхөн шууд энэ хад баруун тишээ зарсан төвчийг дараал дараагийн сурчлагаар нэгснээр таны цаг завыг илүү ихээр хэмжиж өгөх байгаа. За, энэ мэдчилгээ сурчлагаа дарна. Тэгээд хэрвээ та өөр сайтууд дээр ажилладаг бол ad website гээд хөшөө олныг нэмж болно. За, миний бичлэг танд таалагдсан бол subscribe хийгээрэй. За, баярлалаа.